Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ, Их Британь, Умард Ирландын нэгдсэн хаант улсаас Монгол улсад суугаа элчин сайд Филипп Малавныг хүлээн авч уулзлаа. Ерөнхий сайд хоёр улсын харилцаа, хамтын ажиллагаанд чухал ач холбогдол өгдөгөө илэрхийлж, улам өргөжүүлэн хөгжүүлэхийн төлөө байна гэлээ. Мөн нэг хаалга, нэг шинжилгээний явцын талаар товч мэдээлэл өгөөд эдийн засгаас сэргийх зорилгоор энэ сарын 23-ны өдрөөс бизнесийн салбараа нэгт зэрэгцэн иргэдэд вакцинжуулж эхлэхээр төлөвлөж байгааг хэлэв. 150 мянган тонн Оксфордын AstraZeneca вакцин авах болсныг дурдаж, цаашид нэмж авахд дэмжлэг үзүүлэхийг хүсв. Монгол улсын засгийн газар цар тахлын голомтыг хөмөх, тархалтыг зогсоохоор үр дүнтэй ажиллаж байгааг ноён элчин сайд тэмдэглэв. Цаашид COVAX хөтөлбөр болон бусад шугамар вакцин авчирч иргэдэд хамруулна гэдэгт итгэлтэй байна гэд дэмжлэг үзүүлэхэ илэрхийлэв. Талууд уулзалтын үеэр төмөр зам, цахилгаан станцын бүтээн байгуулалттай холбоотой төсөл, хүлэмжийнхийг бууруулж, сэргээгдэх эрчим хүчийг хөгжүүлэх боловсролын салбарын хамтын ажиллагааны талаар санал солилцов.